Хүү, Мишелийн. Чи хоол мол идэхгүй байсан. Дэглэм барьж байгаа юм уу? Үгүй харин нөгөө нэг цалин буугаагүй. Тэгээд кофе уугаад л. Оо, тийм үү. Би чамд өглөөний цай аваад ирлээ л дээ. Яах юм? Хэрэггүй. Баярлалаа. За, зүгээрээ. За, би аваад ирье за. За, ёстой их баярлалаа найз. Баярлалаа найз. Баярлалаа найз. Ой, би над чи өөр өмд өгч ирсэн биш үү? Андуурсан биш үү? Чи на кофе гоо. Хөөе. Хүүе, Мишелээ, чи одоо юу хийж байгаа юм бэ? Аа? Үгүй, эмэгтэй хүн байж ийм хамаагүй хүнд юм өргөж болохгүй шүү дээ. Нуруундаа юм оруулчвал яах юм? Чи дараа нь ийм хүнд юм өргүүлэхээр бол надад хэлчихье заа юу? Чи чи яасан халамжтай залуу вэ? Баярлалаа найз. Тэгвэл ийш явах уу? Баярлалаа найз. Баярлалаа найз. Баярлалаа найз. Яа! Яасан бэ? Ямар хүнд юм бэ? Хөөе, наа маадгаа өөрөө өргө хөөе. Йоо. Хөөе, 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 хөөе. Уучлаарай, таны үлдэгдэл хүрэлцэхгүй байна. Оо, яана тийм үү. За, тэгвэл энэ хоёрыг буцаалгачихъя дөө. За, болцсон уу, Мишелээ? Явах уу? Оо, энэ түр хүлээж хар. Нөгөө өнөөдөр лизинг өгдөг өдөр байхгүй юу? Тэгээ нөгөө нэг дансанд байсан мөнгө маань суудгаад авчич. Тэгээд энэ хоёрыг газ буцаалгах за. Хөөе, чамд CU app байгаа сте. Тэгвэл CU Pay чинь зээл хэрэгтэй болцсон шүү дээ. Яг ийм үед аягүй хэрэгтэй зүйл байгаа зү. Чи шүү дээ, тэг хэрэгцээндээ тохируулаад 300 мянган төгрөг хүртэлх үнийн дүнгээр зээл авах боломжтой. Тийм үү? Ямар гоё юм бэ те? Одоохондоо шүү дээ те. Зөвхөн олон банкны харилцагч байх шаардлагатай. Гэхдээ удахгүй бүх банкны харилцагч нар захиалаад авах боломжтой юм байлээ. Аягүй амархан зөө юу. Чи утсаараа 5 минутанд кредит картаа захиалаад зээлээ үүсгэх боломжтой. Би CU Pay-ээр 300 мянган төгрөг хүртэлх зээлийн эрхтэй байгаа. За, би яг нөө хоёрыг чинь тооцоог хийгээд өгчээ заа юу. Йоо, ёстой их баярлалаа. Найз нь заавал дараа нь төлнө зээ. За, тэгвэл наадахаа худалдчих. Найз нь, найз нь, найз нь. Өө, юу, миний зээлийн эрх ер нь дууссан юм биш үү? Юу, чи наа хоёроо өөрөө ер нь наа хоёр чи буцаач буцаач. За, би явлаа. Би чадахгүй. Чи өөрөө зээл аваарай за. Энэ цагаас хойш Мишель намайг найз гэж хэлэхээ болж өдөр тутмын худалдан авалтын гэнэтийн хэрэгцээгээ CUPay-ийн зээлээр шийддэг болсон юм даа. Хүмүүс бидэнд худалдан авалтын хэрэгцээ шаардлага үүсэж гэнэтийн санхүүгийн асуудалд орох үе багагүй гардаг. Энэ тохиолдолд CUPay танд туслана.